Залуусаа, өнөөдөр Улаанбаатарт арай л уйдгартай байна. Юу, гуниг цаашаа. Мань бүр уйдаад энэ утас муцас руугаа орлоо шүү дээ. Хоёр тэгэхдээ бүр арай л Одоо тэгэхдээ утастай л нөхөрлөж штэ. Энэ бол миний зүгээр байнгын анд найз. Миний биш болоо. Тэгэхээр Facebook-ээс их зүгээр юм аа. Би сайн явж байгаад нэг аягүй гоё юм оллоо. За, юу юм? Онлайн зуслан гэнэ Монголын анхны. За. Тийм юу юм? Ийм балай балай юм олж. Тэгээ би сая уншиж чинь ингэж юм. Үнэгүй гэж байна. Үнэн юм уу? Тий, чи харал та, үнэгүй гэж. Хөө тий, орчоод бүртгэл мөртгэл гэх нөө сүлжээ шиг мөнгө нэхэд байлээ. Хөөе, андаа намайг меншн хийдэ. За тэгээ. Сонирхож үзье. Гэхдээ чи бас л нэг бүтэхгүй юм лээ явдаг шүү. Энэ яг үнэн байх аа. Харалт аймар олон вирус мирустэй. Чи хараач бичлэг юм. Хүү. Хүй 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 манайхаа. Энэ чи бэлэгтэй гээд байгаа юм шүү. Аа? Хөө ийм гоё юмнууд өгөх юм уу? За түл чи нөө бөмбөг чи орчиж чинь хөө. Мань шууд бүртгүүллээ. Хөө за тэгвэл Хоёр яа. Шууд зүгээр оръё. Зүгээр нүдэ анаал. Энэ аймар амархан бичлэг байна уу? За, миний нэрийг За, нэрээ хэлээрэй. За, нэр хэлээ хичээд тэгээ бүртгүүлчих. За, та хоёр явуулчих заа юу. Та хоёр тэгээ 100%-аар бүртгүүлчих. Найзаагаа бүртгэчээрэй. За тэгээ би бүртгүүлж чинь. Би угаасаа бүртгүүлж чинь бэлэгтэй гэж юм. Ийм Дээрэс нь үнэгүй гэж юм. Тэгээ утастай бид нар ингээ нөхөрлөж байгаа хүмүүс нэг л байнга утсаараа үзнэ. Өө надаас ирчлээ өө. За, гурлаа явъя явъя. За, 3 2 1. Йоо! Юу вэ? Гоё юм. Маш за. Hi guys! Young Life-ийн онлайн кемп бүртгүүлж байгаа хүүхэд залуучууд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Хэрвээ та манай зусланд бүртгүүлэх юм бол амьдралдаа өмнө нь мэдэрч байгаагүй хөтөлбөрүүдийг бид нар бэлдсэн байгаа. Хугацаа нь мэдээж 6 сарын 15-наас 19-ны хооронд. Аа, энд бичиг. Хамгийн гол нь манай кемп нь 5 хоногийн турш үнэ төлбөргүй. Тэр ч болоогүй өдөр бүр бүгдээрээ азтан болох боломжтой гэж бод доо. Хүүхэд бүр энийг авах боломжтой. Бас даалгавар биелүүлээд 5 хоногийн турш та дөрөвдөө тасралтгүйгээр холбогдсоноо. Энийг өргөөрэй байхгүй. Энийг ч авах боломжтой гэж бод доо. Гоё биш үү? Тэгэхээр бүгдээрээ Онлайн кемпээр.